Сайн байцгаана уу? Өнгөрсөн удаа бид нар эгшиг болон гийгүүлэгчийг хэрхэн уншдаг талаар бид нар хамтаа үзсэн шүү дээ. Бас үсгүүд хоорондоо холбогдоод яаж уншиж байгаа талаар ч гэсэн хамтаа үзсэн. Бас шинэ үд үзсэн байгаа. Тэгээ өнгөрсөн удаагийн хичээлүүдэд хичээлийн даалгавруудыг хийсэн байгаа гэж найдаж байна. Энэ удаагийн хичээлээр бүгдээрээ хос эгшиг болон түнхний хвшлээ гийгүүлэгчийг хамтаа суралцах болно. Хос эгшиг. За бүгдээрээ харж байгаарай. 1 2 3 үсэг байгаа. За 1 2 3 энэ ч гэсэн үсэг байгаа. Энэ хоёр үсэг мань яаж ялгаддаг вэ гэхээр энэний хувьд болохоор битүү байгаа. Битүү нь арай сул дугалдаг. Харин үүний хувьд болохоор задгай буюу арай чанга дууддаг байгаа. Үсэг. За түүний дараагаар 1 2 3 4 энэ мань битүү байгаа. Битүү мэн арай сул дугалдаг байгаа. Задгаа 1 2 3 4 задгаа үсгийн хувьд болохоор илүү чанга дууддаг байгаа. Битүүгийн хувьд Үүний дараагийн хос эгшиг бүдэр хамтаа үзье. Өмнө нь бид нар үзсэн шүү дээ. Энэ маань О үсэг байгаа. Огийн араас А үсгийг нэмж өгье. Нийлээд хурдан хэлээд байх юм бол ва гэсэн хэлбэр хос эгшиг гарч иж байгаа. Бид нар хамт үзсэн байгаа. Вэ гэсэн хос эгшиг байна. Түүний дараагийн хос эгшиг харъя. Вэ гэж дууддаг. За түүний дараагийн хос эгшиг бүгд хамтаа үзье. Бид нар үнийг үзсэн байгаа. Ямар үсэг вэ? Үсэг байгаа. Үгийн хажууд орж ирлээ. Нийлээд буюу во үсэг байна. За түүний дараагийн хос эгшиг 1 2 буюу үй гэсэн хос эгшиг байна. Буюу үй гэсэн хос эгшиг байна. За бүгдээрээ хамтаа эхнээс нь авахлаад сүүл хүртэл нь дахиад нэг хэлж үзье. Во битүү задгаа битүү задгаа буюу ва буюу вэ буюу вэ бага. Манайд Монгол үний сэтгэлгээнд нийцүүлэн Солонгос хэлний бүх шатны ном сургачдуудыг боловсруулан гаргаж, мэргэжлийн түвшинд Солонгос хэлний анхан шатнаас эхлээд Солонгос хэлний түвшин тогтоох шалгалтын дээд шат хүртэл бүх сургалтуудыг Монгол болон Солонгос багштайгаар байнга эсрэг даван сургалт явуулж байна. Манайд үеийн багш нар магистр болон түүнээс дээш зэрэгтэй ба Монгол үний онцлогт нийцүүлэн хичээлийг сонирхолтойгоор явуулдаг. Би нарийн гарц хэл шинжилгээ хүрээлэнд Солонгос хэлний анхан шатны сургалтанд суудаг. Солонгос Монгол багштай найрсаг 5 дахь ном болон дагалдах CD бус хэрэгслүүд нь ойлгоход маш хүнтэй. 6 сарын дотор одоо ТОП-ийн 4-р төсөнд тэнцүүлж байсан гэх хичээлийн бас цагаараа нэмэлтээр ирж хичээллэх боломжийг олгодог байгаа. Хилээ сенсор сэтгэлийг хангахыг хүсэж байна. Солонгос хэлнийхээ мэдлийг дээшлүүлэхийн тулд нарийн гарц хэл шинжилгээний хүрээлэнг зорж ирсэндээ баяртай байна. Багш нартай бол баярлалаа. Солонгос хэлийг зөв суурьтай суралцахыг хүсвэл манай сургалтын төвд хүрэлцээр суралцаарай. Та бүхэн Солонгос хэлийг чанартай зөв суурьтай сурмаар байвал нарийн гарц Солонгос хэлний мэргэжлийн сургалтын төвд хүрэлцээрэй. Та сурч чадвал бид зааж чадна гэсэн уриалгаар манайх үйл ажиллагаа байнга явуулж байна. Манай хаяг 13 дугаар хоолойн автобусны буудлын баруун талд байрлах Британий элчингийн баруун хойд талд Могилская офисын 5 дугаар давхарт 505 506 дугаар өнд байрлаж байна. Манай утас 9664 9939 8994 9939 таягоодоо залгаарай. 와, 왜, 워, 왜, 위, 의. Үргэлжлүүлээд бүгд хамтаа Солонгос хэлний түнхний хвчлэлтэй гийгүүлэгчдийг хамтаа суралцгаая. Солонгос хэлэнд 5 гийгүүлэгч нь илүү тод дуудагддаг байгаа. За харцгаая.
게 웃음 대 배 is J гэсэн эдгээр 5 үсэг маань төвөгний хүчлэлтэйгээр бас дуудахад нэг шинэ амиг бас гаргаж өгч чаддаг. За бичгтээ Г үсгийг 2 бичдэг байгаа. Г. Д үсгийг ч гэсэн 2 бичдэг. Д. Б үсгийг бас дараалуулад 2 бичнэ. Б. С үсгийг бас дараалуулж бичдэг. С. Ж үсгийг бас дараалуулж бичсэн байна. Бичдэг байна. Ж. Солонгосын төвөгний хүчлэлтэй гүйгүүлэгч нь гүйгүүлэгчийг одоо би таагүй дуудаж өгье. Дагаад хэлээрэй. Г үсэг. Г. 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 Д. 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 Б. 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 С. S. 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 J. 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 дараагыг сонсоод дагаад хэлээрэй. Г. Г. Д. Д. Б. Б. S. S. J. J. 까, 따, 빠, 싸, 짜. Эдгээр үсэнд тохирсон дасгал болох үсгүүдийг би өгүүдийг та бүхэнд харуулъя. Өгүүд. 가다, 카다. тэгвэл 가다 энэ мэн түүхний үслэлтэй гүйгүүлж биш байгаа. Зүгээр гээгээр уншиж 가다 явах гэсэн утгатай байна. Тэгвэл үүнийг харъя. 가깝다. 가깝다. түүхний үслэлтэй гүйгүүлж мэн энд дуурч шүү дээ. 가깝다. ойрхон гэсэн үг байгаа. ойрхон. За тэгвэл Д үсгэн дээр 자, энийг уншия. 다르다. 다르다. өөр гэсэн утгатай байгаа. өөр. За, үнийг уншия. 따르다. 따르다. дагах гэсэн утгатай байгаа. 따르다. дагах. 자, бүгдээ дагаад уншаарай. 팡, 팡. Энэ түүний хүчлэг гүйгүүлж биш шүү дээ. Тэгмчээс 팡, өрөө гэсэн утгатай байгаа. өрөө. Энэ үүнийг хамтаа уншия. 빵, 빵. талах гэсэн утгатай байгаа. талах. is, is. 사다, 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 사다 гэдэг үг маань худалдаж авах гэсэн утгатай байгаа. харин 사다 хямдхан гэсэн утгатай байна. хямдхан. 차다 унтах гэсэн үг байгаа. өмнө бид нар үзсэн шүү дээ. 차다. харин энд маань 짜다. 짜다. түүний үжилтэй гүйгүүлэгчийг ялгаа нь яаж яах вэ гэхээр энгийн үед гэ гэж ингэж хэлж ирсэн бол харин түүний үжилтэй үсгийн хувьд бол гэ гэж хэлдэг байгаа. гэ. Тэгээд сайтар сонсож үзэх юм бол бид нар түнхэн дээрээ гараад тавьж хагаад гэ гэж хэлэх юм бол гэ гэж хэлгээд ямар нэгэн хүчтэй нөлөө үзүүлэхгүй гэ. гэ. харин түүний хүчтэй гүйгүүлэгчийг хэлэхэд түүх нэлээд зочирч өгдөг. гэ. гэ. Та бүхэн дагаад давтаад хийгээд үзээрэй. За тэгэхээр үүнийг дагаад хэлээрэй. Түүхэн дээрээ гараа тавьж хагаад бүгдээрээ дагаад хэлээрэй. гэ. гэ.
깨, 깨, 떼, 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 빼, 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 S, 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 제, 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 제. 자, 제시인들 부대를 한번 더 대가리 가리. 가다, 가다, 가깝다, 가깝다. 다르다, 다르다, 따르다, 다르다. 팡, 팡, 빵, 빵. 사다, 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 사다. 자다, 자다, 짜다, 짜다. Гэх мэтчлэн эдгээр түүхний хүчлэг гэглэж байна. Ийхүү хуурдаг байна.